гурван асуулт байгаамаа. Тэг. Хамгийн гол нь бол энэ чинь Монгол улсын хэмжээнд нийт 113 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна гэж байна. Тэгэхээр энэ тоо бол бас одоо бага биш тоо гэж байна, тийм ээ. Нийт одоо 3 сая гаруй иргэнтэй улс орны хувьд бол. Тэгээ хамгийн гол нь одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг олдмол хөгжлийн бэрхшээлтэй иргэд үүнээс одоо 64% нээлж ийн гэдэг ингэж үзэж байна шүү дээ. Тэгээ 34 мянган хүүхэд байна гэж. Тэгэхээр хамгийн гол нь бол за бид нар өмнө нь ярилаа та хуулийн төсөл дээрч байна. Ер нь нийгмийн хамгаалал халамж одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг харж асарч байгаа асран хамгаалагчийн нийгмийн хамгаалалтын асуудал дэмжлэгдлээс нь бол та тодорхой асуудлуудыг ярилаа. А би одоо сонирхож асууж байгаа юм бол энэ судалгааны байгууллага, эрүүл мэндийн байгууллага, за бусад одоо энэ хөтөлбөр эрхлэлтийг хариуцж байгаа байгууллагуудтай хамтарч энэ одоо шалтгаан нөхцөлийг нэх зөв тогтоомоор асуудлууд байна гэж ингэж бодож. Өнөөдөр жишээлх юм бол зүгээр одоо иргэд замын хөдөлгөөнд оролцоод хичнээн одоо мянгаараа амнасаа алдаж байгаа. Хичнээн мянгаараа одоо хөгжлийн бэрхшээлтэй эрүүл мэндээр хохирд, тэгээд одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоонд орж байна шүү дээ. Тэгээд одоо үйлдвэрлэл хөдөлмөрийн аюулгүй байдал ослоос шалтгааллах юм бол ямар хэмжээнд байх вэ? За хүүхдүүдийг гээд бид нар аваад үзэх юм бол хүүхдүүд бол одоо энэ чинь 34,000 гэдэг чинь их тоо шүү дээ. Яагаад энэ одоо төрөлхийн ийм хөгжлийн бэрхшээлтэй болж байгаа юм бэ? Энэ шалтгаан нөхцөлийг нь бол судлах хэрэгтэй байгаа. Эрүүл мэндийн байгууллагатай хамтарч одоо энэ яг төрөлхийн одоо яагаад ийм хөгжлийн бэрхшээлтэй төрөл байна гэдэг дээр их анхаарал тавьмаар ийм санаа байгаа. За гуравдугаарх нь бол энэ хуулийн төсөлд нийгмийн сэтгэл зүйг одоо нийгмийн нэг хандлага гэж байна шүү дээ, тийм ээ. Тэр хандлагыг яаж бий болгох юм бэ? Өнөөдөр бол нөгөө Монгол хүний сайхан халуун сэтгэл, биевнийгээ хайрладаг, дэмждэг энэ одоо өрөвчн инжин тэр сэтгэл бол улам л одоо холдоо, улам л хөрөөл хүйтрээл ингээл байгаа. Энэ бол бидний нүдэн дээр одоо амьдрал дээр харагдаж байгаа юм зүйл. Тэгэхээр дэлхийн бус тул сурнуудад ингээ явахд нэг худалдааны төвөр ороод гарахд жишээлбэл олон одоо ингээ КАС ажиллаж явахад тийм ээ, тэр КАСн дээр одоо хөгжлийн бэрхшээлтэй, саажилттай ч юм уу нэг тийм иргэн одоо ажиллаж явах юм бол нэг хүн ажиллаж явах юм бол ерөөсө тэрлүүл хүмүүс бичүүлэх гээл ингээл тэр чинь бол одоо тэр хүнд нэг дэмжлэг үзүүлж шүү дээ. Тийм одоо нэг зөв хандлагыг бий болгох талаас нь одоо энэ хуулийн дээр тодорхой зөвцүүлэлт юм орж байгаа юм зүйл байна уу? Тэр бол одоо юу юунаас илүү чухал да? Тэр одоо хөгжлийн бэрхшээлтэй болсон иргэн, тэр аргаар тэр хүмүүсийн асуудал гээл ингээл одоо нэг хатуу хүйтэн хөндө ийм харигс маягаар ингээд хайчдаг ийм нийгэмэл баймааргүй байгаа юм. Тэр нийгмээрээ нэг хандлага нэг өөрчлөгдлөөс нь энэ хуулийн төсөл дээр одоо орж байгаа юм зүйлүүд байгаа юу? За одоо бол яг үнэндээ бол та ингээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлаар бол энд одоо дэд үтсийг нь бий болгох талаар энэ олон одоо заалтууд ингээ орсон байл да. Энэ сайн хэрэг л дээ. Яг одоо өнөөдөр бодит байдлаар бол юун хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдгаа зүгээр иргэд бид нар одоо явга явахад хэцүү дугуй унахч болцоо байхгүй ийм л одоо нөхцөл байдал байгаа шүү дээ. Тэгээд энэ хамгийн гол нь бид нар хууль гаргаж болно, хуулийн хэрэгжилтийг одоо яаж хангах вэ гэдэг асуудал дахиад нэг том анхаарал энэ тэмдэгтээ үлдэж байгаа да. Эрдэнэ сайд хариулъя. Зөвлөлөө Ат эрдэнэ шүүний асуултанд хариулъя. За өнөөдөр хөгжлийн шилд иргэдийн хууль хэрэгцээ одоо шинэ зохицуултыг боловсруулах явцад бол олон асуудлууд хөндөгдсөн. А тэр дотор одоо таны ярьж байгаа энэ ялангуяа хүүхэд залуучуудын энэ одоо хөгжлийн шилдтэй иргэдийн ялангуяа олдмол хөгжлийн шилдтэй иргэдийн одоо эзлэх хувь хэмжээ бол өндөр байна. Сүүлийн үед бол одоо шинэ өсөх хандлагатай байна гэдэг дээр бол бид санал нэгтээ ажилласан. За төрийн бус болон одоо төрийн зарим одоо хувь иргэн аж ахуйн байгууллагуудтай хамтраад энэ чиглэлийн олон одоо судалгаа дүгнэлтүүдийг бол бас хийсэн гаргасан юм одоо байдлаар ажилласан. Энэ хууль бол сүүлийн одоо 2 жил гарынгийн хугацаанд боловсруулж судалгаа дүгнэлт хийж боловсруулсан юм хууль байнамаа. Тэгээд энэ хуулийн энийг хуулиар бүх асуудлыг бол зэрэг зохицуулах боломжгүй.
Тийм учраас энэ одоо суур хуйлаа ихлэ гаргая. За дараа нь энэ дээр толгуурлаад холбогдох одоо салбар хуйлууд дээр одоо нэмэлт өөрчлөлтүүдийг оруулах зашгүй шаардлага байна гэж шаардж байгаа. За өнөөдөр жишээ нь одоо таны сая яриад байгаа тэр юу хөшнө шилтэй байх ба бид нар чсэн өнөөдөр явхад хүнд өрөх байгаа гэдэг бол үнэн. Өнөөдөр одоо нийгэмд бол үнэхээр хөшнө шилтэй яриадэ зориулсан орц гарц одоо тэр тэдэн зориулсан дид үтэц бол үнэхээр байхгүй. Тэр үтхийл юу энгийн одоо аж ахуйн байгууллага айл өрхөд байхад төрийн байгууллагууд нь ч гэсэн одоо яг энэ хөшнө шилтэй яриадэ зориулсан бүтэц тоног төхөөрөмж бол тавьсан байгууллага маш ховор штэ. Тэгэхээр энийг цаашдаа яаж бий болгох юм бэ гэдэг асуудал бол одоо яг таны асуусан асуултаа санал нэг байна. Тэгэхээр хууль батлагыг өөр хуулийн хэрэгжилтийг хангах тэнийг зохион байгуулах гэдэг бол маш чухал юм аа. Тийм учраас бидний жишээ нь Америк нэгдсэн улсын дээр 25 жилийн өмнө батлсан хөшлөн шилттэй иргэний эрх хэм бол нийгмийн хамгааллын одоо хууль дүрмийг хэрэгжүүлсэн туршлагыг бол бид бас судалж үзсэн. Үнэхээр тэнд бол өргөн олон нийтийн оролцоог бол маш идэвхтэй зөв зохион байгуулж хамруулсан. Энийн үр дүнд бол маш одоо эерэг олон үзүүлэлтүүд тэнд гарсан байт юм элэ. Тэгэхээр тэр одоо ажлуудыг бол Монголд зохион байгуулах бүрэн боломжтой. За дээр нь жишээ нь одоо стандартыг бол зааж өгсөдөө. Өнөөдөр жишээ нь одоо шин барилга ашиглалтанд хүлээж авлаа гэхэд тухайн барилгад хөшнө шилтэй иргэн зориулсан орц гарц байна уу, лифт байна уу, одоо наацх нь одоо нойл бизнес газрын тунгал байна уу гэд хэрвээ байхгүй бол тэрийг одоо улсын комиссны хүлээж авдаггүй ч байх юм уу. Ийм зохицуултуудыг бол бид хийх шаардлага байгаа. Өшөө заншлах юм бол одоо жишээ нь замын хөдөлгөөний аюулгүй байдлын асуудал гэдээ олон хууль дүрмэнд бас нэмэлт өөрчлөлт зохицуултуудыг хийх заашгүй шаардлага бол харагдаж байгаа. Тэгээ өнөөдөр одоо тантай нэг зүйл санал нэг байгаа юм гэхээр энэ хотчлт нэмэгдэж байгаа. Автолон одоо автошины урсгал нэмэгдэж байгаа толботой бусад одоо холбогдох хүчин зүйлээ шалтгаалаад сүүлийн үед бол олдмол хөшөн шил дээр дэм тоос хандлагатай байгаа. Тэр дотроо хүүхэд залуучуудын эзлэх хувь бол маш өндөр хувьтай өсөх юм одоо магад харагдаж байгаа маа. Тийм учраас энэ холбогдох хуйлуудад бол яаралтай өөрчлөлт хийж эрхцүүлэн зохицуултуудыг бол хийх цаашгүй шаардлага байгаа. Ялангуяа эрхийн нийгмийн хамгааллын тодорхойлж өгчөөд тэрнийг хэрэгжүүлэх ямар аргач замаар хэрэгжүүлэх үү, ямар зохион байгуулалт хэрэгжүүлэх үү гэдэг дээр бол гол зан гарч ажиллах цаашгүй шаардлага байгаа маа гэж харж баярлалаа. Тодруулъя. Тэгэхээр түрүүн цагт багтаж амжиж асууж чадсангүй энэ хөдөлмөр эрхлэлтийг одоо нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой зохицуултуудыг бол оруулж байгаа хаа гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр зэрэг бол одоо нийгэм нөгөө зах зээлийн харилцаа шилжсэн учраас өмчийн олон хэлбэрийн одоо байгууллага аж ахуй нэгжүүдийн ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр ямар одоо хөнгөлөлт үзүүлэх юм? Өнөөдөр бол зөвхөн харааны бэрхшээлтэй хөгжлийн иргэдэхэд 98% нь ямар нэгэн одоо ажлын байр байхгүй, хөдөлмөр эрхт байхгүй байх гэж байгаа шүү дээ. Тийм ээ, одоо статистик зөвхөн нэг зүйлийг хэлгээд. За цаашлаад хэлэх юм бол энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо 20% нь сэтгцийн ийм бэрхшээлтэй иргэд байна гэж. Тэгэхээр сэтгцийн бэрхшээлтэй иргэдийн тоонд одоо ингээд нийгмийг хамарсан энэ их аригталд за сүүлийн үед одоо их хүчин авч байгаа нөгөө мансуурах за PC тоглоомн донтох ийм байдлууд одоо ер нь эсэ тариулж хөдөлмөр эрхлэлтийн дэмжих болон ер нь босод энэ ажлын байр нөхцөлийг сайжруулах ажлын одоо нөхцөл байдал дээр дэмжлэг бодит дэмжлэг тусалцаа үзүүлэх гээд маш олон асуудлууд байгаа. Энэ хуульд мөн одоо шаардлагатай асуудлуудыг хөлчилж оруулж өгсөн ялангуяа нөгөө хөшүүн шилтэй хүний ажиллаж амьдрах орчин нөхцөлийг сайжруулах арга хэмжээг хуулийн төсөлд бол хуульчлан зааж өгсөн байгаа. Та дээр нь бид одоо Монгол Улсын газрын зүгээс одоо хөшүүн шилтэй иргэд зориулсан одоо бизнес мэдээ сургалтын төвийг барьж одоо ашиглалтанд оруулж өгөхөөр зураг төсөл ажлууд бол хийгдээд бэлэн болж байгаа. Ер нь бол цааш төгжин шилтэй гэдэг чиглэлсэн ажлын байр цуушлахаас гадна тэднийг мэрэгшүүлэх, мэрэгчлэлтэй одоо босуучин болох сургах ийм чиглэлээр одоо бас бодит алхмууд хийх цааш хүү шаардлага байгаа.
гихмитийн одоо хүчин шилтэй хүн өөр дуусахчийн хариулт таарлаа. Одоо ер нь хүчин шилтэй хүн өөрөө бусад иргэдийн нэгэн адил тэгш ширх тэгш боломжоор хангадах нөхцөлийг л одоо хуульчлахыг зорьсон. Тэгээд тэр одоо боломж төслөр бол бүрэн хангаж өстөө. Тэгээд өнөөдөр бид рүү хэлсэн босролын салбарчд төр, барилгын салбарчд төр, зам тээврийн салбарчд төр яг хөгжлийн шилдэг хүний эрхийн тэгш амьдрах нөхцөл одоо боломжийг хангасан, үйлчлэг авах боломжийг хангасан, тэнд оролцох боломжийг хангасан ийм одоо стандарт одоо загварыг бол тийм бий болгож тэрийг шалгадаг, хямдаг тусгай одоо тэр мэрэгсэн боловсруучдын бэлдэж ажиллуулах юм зайшгүй шаардлага гаргаж харж байгаа. За баярлалаа. Хурлаа төршөө.